Team Vitality Inferno A-гийн site руу орохдоо хэрэглэсэн smoke-нуудыг хамтдаа харцгаая. Эхнийх нь энэ булаар зогсоод дээд талын үзүүрийг энэ line up-даа харж зогсоод энгийн throw. Энэ нь Archer site руу харах хэсгийг smoke-но. Хоёр дахь нь second mid-ээр гүйж ирээд энэ болон зогсоод цонхны доод тал руу харан jump throw. Энэ нь short-ыг smoke-лно. Голын зүүн талын хогны удан тул зогсоод энэ чиг рүү гүйгээд дээд талын энэ буланд харан jump throw. Энэ нь site-ыг smoke-лно. Smoke-ны араас энэ flash-ыг шидэж өгөөрэй. Голын хойд буландаа зогсон дээд талын энэ зэг рүү харан jump throw. Энэ мөн arch-ыг smoke-лно. Short-ын зүүн буланг molly-дохын тулд энэ зэг рүү харан энэ жижиг топыг барин урагшаага jump throw. Таалагдсан бол дараагийн тоглолтод туршиж үзээд comment үлдээгээрэй.